Сайн байцгаана уу? Миний YouTube тавтай морил. За, өнөөдрийн бичлэг бол миний хамгийн сүүлийн бүжгийн концерт. Өнөөдрийн бичлэгийг бол англиар бичихнэ гэж бодож исэн чинь манай subscribers ихэвчлэн монгол байдаг болохоор монголоор биччихье гэж шийдсэн байгаа. Гэхдээ монголоор ярихаар жоохон ичээд байд юм. Би одоо Америкт ирээд 16 жил болж байгаа. Тэгээд Монголд бараг амьдарч үзэж байгаагүй болохоор миний монгол хэл нэг сайн биш байж магадгүй шүү. Уучлаарай. Тэгээд жоохон акценттэй эсвэл буруугаар яриад байвал ойлгоорой. Би монголоор жоохон ярьдаг. Гэхдээ англиар маш сайн ярьдаг. За, өнөөдрийн төлөвлөгөө гэвэл өнөөдөр ээжүүдийн байр бас болж байгаа. Аав ээж ирэхээс өмнө ингээд гэр бүлтэй өглөөний цай хийд юм уу гэж бодож байгаа. Тэгэл нүр мүрээ янзлаад, үсээ янзлаад тэгээд явна даа. За, дараа нь уулзъя. Одоо өглөөний 7 цаг болж байна. Дэлгүүрийн гадаа ирсэн байна. Ээжтэй нэг цэцэг авах гээд. За, орцгооё. За, одоо нүрээ будаж эхэллээ. Би ингээд сормуусаа будаад контур тавьсан байгаа. Тэгээд highlighter. Гэхдээ тайзан дээр гарахаар ингээд нүрээ будаагүй юм шиг харагдалдаг. Тэгээд нүрээ сайн будахгүй бол царай марай харагдахгүй. Нүрээ будангаа өөрийгөө жоохон танилцуулаад тэгээд концерт концертоо жоохон тайлбарлаад өгье. Тэгээ энэ жил одоо сургуулиа төгсөх гэж байгаа. Энэ жил гэж одоо 2-7 хоног үлдсэн байгаа. Бодохоор аймар сонин санагдаад байх юм. Цаг нээрээ аймар хурдан явах юм аа. Тэгээд сургуулиа төгсөхөөр давхар бүжгийнхаа ангийг төгснө. Тэгэхээр өнөөдөр миний хамгийн сүүлийн бүжгийн концерт болох гэж байгаа. Тэгээд энэний дараа хүүхдийн байр наадам энэ тэр байгаа л даа. Гэхдээ яг концерт биш болохоор шал өөр. Би Монгол төрсөн. Тэгээд 20 настайдаа Америк руу ирж исэн. Тэгээд тэрнээс хойш одоо Америк Калифорни мужид амьдардаг. Тэгээд энд Монгол бүжиг хийдэг. Гэр төв гээд Монгол сургууль байдаг байхгүй юу. Тэгээд тэнд нь ингээд Монгол бүжгийн анги, монгол хэлний анги, шатар матар тиймэрхүү ангинууд байдаг. Би монгол бүжгэнд яваад одоо 14 жил болж байгаа. 4 настайгаас эхэлсэн. За, сая skin care хийжлээ. Энэ чингшүүлэгч нортон тос тэгээд serum. За, одоо нүүрээ будаад эхэллээ. Сургуулиа төгсөөд тэгээд бүжгээ болино гэж бодохгүй байгаа. Ирээдүйд нэг өдөр Монгол руу нүүгээд тэгээд тэнд бүжиг хийнэ гэж хүсэж байна. Би Instagram, YouTube энэ тэр дээр Монгол бүжигчүүдийг дагадаг байхгүй юу. Энэ аймар том тайз майзан дээр хийгээл аймар гоё санагддаг. За, хоцрох гээд байна. Машиндаа л нүүрээ будахаас очиж байгаад уулзъя. За, бид хоёр одоо орлоо. Яасан бэ? Дотор нь байхгүй мүү? За, сайн байна уу? Одоо ямар бүжиг бүжиглэх гэлээ? Сонголттой штэ. Сэтгэл санаа нь ямар байна? Сандарч байна уу? Huh? Are you excited? Are you nervous? Kind of nervous. Kind of nervous? You'll do really good. High five. За, say амжилт. Амжилт. Bye bye. No. За, оо хэн юу вэ? Бид нар одоо бүжгийнхаа бэлтгэл хийж байна. Энэ миний гоцлолын бүжгийн дайл байна. Эхийн сэтгэл гэдэг бүжиг хийж байгаа. Иймэрхүү байна. Уреха, how are you feeling? I actually like this dance. Yeah. Yeah, you're really good at it. Yeah. Амжилт. Bye bye. Oh. За, бид нар сая бүжгээ давтчаад байж байна. Boba авах гэж байна. Boba sounds so good right now. I switched to English. Like, I gave up on Mongolian. Хэдэн цаг давтчих вэ? Like 3 4 цаг. 9-өөс эхэлсэн. Тэгээд одоо 1 болж байна. What is that like? Дөрөв. What the heck?. Одоо ингэж байж энэ да. Бобогоо авчлаа. Got strawberry fruit tea. I got strawberry mango fruit tea. Ashley авсан гэлээ. Brown sugar bubble latte. За, үсээ янзлаа. Одоо юм гоё болсон. I feel like the way my head feels so smooth. За, тоглолт одоо удахгүй эхэллээ. Миний дээл энэ байна. За, Ashley-гийн нүүрийг будчихлаа. Ой, нааш харалтаа. Сайн байна уу? Hi. Ээж ирсэн байна. Happy Mother's Day. За, бид хоёр одоо сурын дуулал бүлэг хийлээ. I'm scared. Сая гурван бүжиг бүжиглчлээ. Одоо энэ Жуура Жуурагийн хувцас өмссөн байгаа. Тэгэхээр сая өвдөг шинэ эргэлт хийсэн чинь өвдөг бүр аймар болсон байгаа. Сайн уу? За, арай гэж нэг завсарлагаа авлаа. Одоо би аймар тэнэг харагдаад байна. Bruh. Концерт амжилттай дууслаа. Ингээд that's it. Last concert. Last concert. Ashley хардаа яа. Ээжээ. Нааш хардаа. За, сэтгэл санаа ямар байна? Гоё байна. Тэгээд ингээ баяр хүргэе. Баярлалаа. Do you guys want to say hi to my YouTube? Okay. За, үсээ янз. За. За. За, манай хоёр дүү. I'm going with my mom. За, тоглолт дууссан. Одоо гэр бүлтэйгээ хоолнд орсон байна. Вьетнам шүлэг хийж байна. Сайн уу? Сайн уу? Тэгээд Ashley бэ. Сайн уу? And I, oh.